Тэгэхээр бас 2023 онд ер нь дотоод үнийн эдийн засгийн нөхцөл байдал бас өмнөх оноостай харьцуулах хацсан гоо сэргэж ирсэн. Дотоод үйлдвэрлэгчдийн бас нийлүүлэлт ирчимцэн юм дүр зургийг ажиглагдчих байгаа шүү дээ. Baba брендийн хувьд 2023 оны үйл ажиллагаа хэрхэн байваа? Ер нь борлуулалт ирчимжилсэн юм байна. Аа. Мэдээж бид нар нөгөө зах зээл дээр одоо гарч ирээ 5 жилийн хугацааг өнгөрүүлсэн байлаа 2023 он гэх хүртэл. Тэгэл 5 жилийн хугацаанд ажиглагдсан юм бид нар ерөөсөө үйлдвэрлэлээ бүрэн хангаж чадахгүй хэрэглэгчд байгаад байдаг. Бүтээгдэхүүнээ бүрэн нийлүүлж чадахгүй юм өнцөг байдлууд үссэн. Энэ маань юунаас үүдэлтэй гэхээр нөгөө гараар хийж байгаа тэгээ нөгөө зөвхөн цэвэр усаар боловсруулах, эсгий боловсруулах үндэсний энэ арга барилт маань тохирсон технологийн шийдлүүд гарч ирээгүй байсан учраас бид нар бүх зүйлийг гараар хийжсэн. Одоо ч болтол одоо гараар хийж байгаа эсгийн үйл маань үргэлжилжсээр байна. Мэдээж энэ бол бидний хувьд бол маш том давуу тал. Өв тэгчтэй одоо бэлтжээ. Хоёр дахь юм бол үндэсний энэ одоо бид нар чи эсгий дурагчдан гэж нэрлэгддэг бол үндэсний энэ одоо нэршил болсон энэ өнцгөө бас өөрсдийн гартаа оруулж авч технологи бас өөрсдөө өмчлөх ёстой мэн гэж харсан. Гэхдээ энэ бол маш урт хугацааны ажил юм болов уу те технологийн шийдлүүд хийгдээд үйлдвэр босох гэдэг бол өөрөө маш их цаг хугацаа зарцуулна. Тэгээд тэр үднээсээ бол бид нар яасан юм бэ гэхээр гадны зах зээлдүүд дээр байгаа одоо бид нартээ төстэй аргаар боловсруулдаг эсгий одоо те органик натурал байдлаа хатгалсан тэр эсгийн одоо бэлтцүүдийг хайж эхэлсэн. Энэ хүрээндээ бол бид нар Австрал болон Германаас одоо их усруудаа одоо бид нартээ төсөөтэй тэр их усруудыг олж авсан гэх юм уу та. Тэрний юу вэ гэхээр олон одоо эсгий боловсруулах аргууд байдаг, шивэх гэдэг юм уу, тэ, нэвтэршүүлэх гэдэг юм уу. А гэтэл бидний одоо Монгол арга бол усаар, цэвэр усаар боловсруулах нь өөрөө одоо тэр ноосны дотор байдаг тэр амьдлаг ширхэгтийг алдагдуулахгүй, тэ, илүү одоо юу гэдэг дулаан хадгалах чадвар өндөртэй байдаг, хүний эрүүл мэндэд ач тусаа өгчэдэг тэр давуу талуудыг хадгалсан байдаг учраас бид нэр энэ талаа бас давуу тал болгож хайсан. Тэр үднээсээ яасан бэ гэхээр Германы одоо маш том одоо юм уламжилж ирсэн үйлдвэртэй холбогдсон. Энэ газар маань болохоор зөвхөн одоо уураар эсгийг боловсруулдаг, нэвтэршүүлдэг юм аргачлалтай юм одоо технологиор суурилсан үйлдвэрийг олж авсан байгаа. Тэгэд энэ газруудтайгаа хамтарч ажиллаад 23 оныг амжилттай сайхан өнгөрүүллээ. Мэдээж ковидын дараах одоо нөлөөнүүд, цар тахлын нөлөөнүүд бол бизнесүүдэд дам даамаа одоо айгүй холлоор айгүй том нөлөөнүүд үзүүлж байна, сөрөг нөлөөнүүд үзүүлж байна гэж харагдаж байгаа боловч энэ одоо эко натурал байгаль дээлтэй. За тэгээд байгальд хаягдаад одоо өөр органикаараа затардаг гэдэг юм уу. Эдгээр одоо нөгөө амьдралын зөв хэмнэлд нийцсэн бүтээгдэхүүний ярилт хэрэгцээ бас төдий хэрээр өсөж байгаа болов уу гэсэн үзүүлэлт харагдсан. Тэр үүднээсээ бидний хувьд бол бас ковидын үеэр ч амжилттай давж исэн. Үүний дараа ч гэсэн бас амжилттайгаар одоо органик өсөлтүүдийг хийж явж чадчихаа да. CPL компани болон Baba брэнди одоо бүтээж байгаа хүмүүс бид маш их баяртай байгаа. Өнгөрсөн онд мэдээж дотоодын аялал жуулчлал маш дээд зэгтээ хүрсэн юм үзүүлэлттэй байсан. Гадаадас ирсэн жуулчдын хувьд Baba брэндийг сонирхох явц ямар шуухан байсан бэ? Эргээд бас энэ оноос эхлээд гадаад зах зээл рүү ажиллах гэж байгаа гэсэн сонссон. Тийм, мэдээж маш чухал нөлөөнүүдийг биднэрт бол авчирж байна. Аялал жуулчлал хөгцснөр мэдээж одоо Шангрилагийн нэг давхарт байршиж байгаа маш том одоо гоё цэгүүд төр байрших нь бол бидний хувьд бол маш чухал үүрэг нөлөөтэй. Тэр үднээсээ бид нэр одоо шинэ хэсгээр мөн одоо авиакомпануудтайгаа бас хамтарч ажиллах гэсэн энэ үнцгүүдийг бас харж байна. Дээрээс нь бас Монголын үндэсний брэндүүд гэхээр одоо тий юм чанартай бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг юм байна. Олон улсын стандартад нийцсэн одоо түүхийд материалуудыг ашигладаг юм байна. За тэгээд концепт агуулгуудын хувьд бол өргөн цар хүрээг хамарсан одоо дэлхийд гарах боломжтой олон улсын зах зээл рүү гарах боломжтой юм брэндүүд байдаг шүү гэдгийг бас чанар стандарт хийж байгаа одоо маркетинг сурталчилгааны ажлуудаараа бас харуулахыг зорьж байна. Энэ маань юу вэ гэхээр нөгөө Монгол ухаанаас гарсан одоо бэлэгдэл өрөөлөөр амжилуулах. За дээрэс нь бид нэр хайлтгүй үйлдвэрлэгэд одоо зорьж байна. Миний өмсчэн байгаа энэ бүтээлүүд өнөөдөр энэ Шангрила Улаанбаатар гээд төвдэр анх удаагаа одоо танилцуулагдчихж байгаа энэ өөцөр хийж байгаа бүтээлүүд маань ч гэсэн бидний бас энэ үнцнийг харуулж байгаа юм болов гэж бодож байна. Тэр утгаараа бид нар одоо бас 24 оны эхний одоо хоёр үйлрэл дээр дотоодынхаа зах зээл дээр таниулах бэлтгэл ажлуудаа сайн хийгээд олон улсын зах зээл рүү pop-up хэлбэрээр гарах бас төлөвлөгөөтэй байна. Дээрэс нь нэмээд бас flagship store ер нь бол яг суурин дэлгүүрүүд одоо яригдчихж байгаа нь өөрөө бас бидний хувьд бол 10 жил бэлтсэн бэлтгэл ажлынхаа үр дүнгуудыг үзэх маш том жил болж байна гэж ойлгож байгаа.
гадаад зах зээл дээр ямар стратегийг барьж танигдхаар байгаа вэ? Ерөнхийдөө дотоодын үйлдвэрлэлээс гадна байгаль орчин дээр бас магадгүй таны сайд дурсан өөдөс гэдэг бас ашигласан хаягдлахуу бүтээгдэхүүн гэж шүү дээ. Яг бас зорилт зах зээл хадлаар судалгааны талаар мэдээлэлээ. Бид нар ч одоо анх баба гарч ирэхэд л эсхий гэдэг бүтээгдэхүүнийг барьж авсан. Малын гаралтай түүхий эдийг одоо бас эцсийн бүтээгдэхүүн болгож хэрэглэгчдэд бас ингээд нэмүү өртөг шингэсэн. Тэгээ эрүүл мэндэд тустай юм бүтээгдэхүүнээр гарч ирж исэн бол одоо дараагийн танилцуулж байгаа төсөл маань бид нарын 5 дахь жилдээ хөгжүүлэлт хийж байгаа төсөл байгаа. Бид нар одоо олон улсын зах зээл дээр маш тансаг зэрэглэлийн материал түүхий эдүүдийг түүж авчирч Монголдоо ингэж маш их өндөр зардалтай бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа. А тэрнийхээ өөдөс одоо тийм энэ бол үйлдвэрийн хаягдал гэж нэрлэгддэг. Эдгээр зүйлс бол маш ихээр хаягддаг. Энэ хаягдлыг бид нар дахин боловсруулад одоо тансаг зэрэглэлийн материалын өөдсүүдээрээ дахиад одоо дараагийн шатны бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа. Дэлхийд төхөл нийлүүлж алах гэж байгаа болов уу? Фэшн салбар өөрөө одоо энэ фаст фэшн ч гэдэг юм уу тий. Утга учиргүй энэ үнгүй үйлдвэрлэлийн цаана одоо маш олон хүмүүсийн амь амьдрал тий одоо хөдөлмөрийн мөлчлөг явж байна гэж үздэг болов уу? Эсвэргээр Монголоос одоо ийм цөөхөн хүн амтай, ийм цөөхөн одоо хумигтмал одоо ийм боломжтой зах зээл дээрээс одоо маш олон талыг харсан төрүүлсэн байгалийн гаралтай түүх, малын гаралтай түүхэдийг эцсийн бүтээгдэхүүн болохоос гадна дахиад энэ хаягдлаа эцсийн бүтээгдэхүүн болгож байгаа гэдэг бол манай салбарын хувьд бол бид нар маш амжилттай томоохон алхмуудыг дэлхийдээ хүлэн хэлүүлж алхаж байгаа юм болов уу гэж харж байна. Дэлхийн нийтээр одоо энэ дэлхийн томоохон байгууллагууд бол бүгдээрээ sustainable, eco natural тий одоо энэ байгальтай хэлтэ гэдэг ногоон бизнесүүд рүү хөрөнгө оруулах сонирхол маш их би болж байна. Арийн болон донд хугацаанд бас хамтран ажиллах зорилттой байгаа хөрөнгө оруулалтын түнш гэдэг ч юм уу те 24 онд ер нь хамтын ажиллагаа хэрэгжүүлэхээр байна. Бид нар хамтын ажиллагаа дотоодын болон гадагшаа гэсэн чиглэлтэй явж байна. Дотоодтой бол бид нар нөгөө төрөө хэлсэн үйлдвэрлэгч нартай хамтарч ажиллах. Монголд мэдээж томоохон маш гоё гоё үйлдвэрүүд байна. Маш олон одоо цахиалгын ажлууд авч хийдэг боловч тэрний хажуугаар цаана нэг 40-60% та миний ойлгосноор үйлдвэрлэлийн одоо бүрэн хүчин чадлаа дайчилж чаддгүй байна гэдэг өнцгүүд харагдсан учраас бид нар энэ үйлдвэрүүдтэйг хамтарч ажиллах өнцгүүдийг яригдчихэ. Бид нар үүн дээр одоо зөвхөн ганцхан нөхсгийгэр бүтээгдэхүүн хийх биш, малын гаралтай түүхэдгээ түрүү ярьсан нэхий савхийн эдлэл байна. Эдгээр зүйлсүүдийг бас бид нар оруулж ирж нэмэлт бүтээгдэхүүн болгох нь бидний давуу тал юм байна гэж харагдаж байгаа. Хоёрдугаар гэх юм бол сүлжмэл бүтээгдэхүүнүүд байна. Ганцхан ноолор биш, ноосон сүлжмэл те, сарлагийн хөврөн сүлжмэл гэх мэт зүйлүүд байна. Одоо сүүлийн үед манай Монголд одоо хэд хэдэн текстайл дизайны үйлдвэрүүд бас Blue Sky дээр манд байдаг бол чинээр нэгдсэн одоо сураг сонсогддог нэлээ. Тэр үйлдвэрүүдтэйгээ уулзаж бас текстайл дизайн дээр ажиллах гэдэг эдгээр өнцгүүдийг бас хэрэглэхийлж байна. Түрүүн хэлсэн гадаадын төлшүүд гэдэг дээр бол олон улсын зах зээл бол бид нар өөрсдөө очиж тоглолт хийх газар бол октосоо биш. Тийм учраас яг тухайн одоо зах зээл дээр мэрэгсэн мэрэгжлийн байгууллага хамт олон нүдтэй хамтарч нөгөө газрууд манд бидрийг тоож байгаа учраас бидрийг болох юм байна. Зах зээл дээр гарья гэж байгаа учраас ингээд хамтарч ажиллаж байгаа нь бол бидний хувьд л аюулгүй хөдөлгөөн гэж харж байгаа. Ойрын ирээдүйд яг ногоон болон доктортой хөгжлийн чиглэлд ялангуяа энэ хувц загварын трендүүд бол чиглэх юм хандлагатай болж ирж байгаа. Ер нь хайгдлгүй байх гэдэг. Тэгэхээр танай брендийн хувьд магадгүй дотоодоос үйлдвэрлэж байгаа түүхэд татж байгаа маш олон даваа талтай юм доктортой хөгжлөлт бол нийцсэн үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд харахад энэ зах зээлийн үнц нь ер нь цаашаа дунд хугацаанд дотоодод болон гадаадын зах зээлд хэрэгсэн нэмэг тэмдэглэл тарагдаж байна. Мэдээж Баба брэндийн хувьд бол яаж илүү ухаалаг цаг хугацааг үл хамаарсан хэм загваруудыг би болох вэ? Тэгээ яаж удаан эдлэгддэг бүтээгдэхүүнээ хийх вэ гэж юу н харсан. За эдлэгдээд хаягдлаа гэхэд байгаль затраа дуусаад алга болдог. Хор хөнгөлгүй байх. За эдлэгдчих явцтай хүндээ нөгөө философи агуулга одоо өгснөөрөө тухайн хувцыг үнэлж эдлж хэрхлэх өнцг нь алдагдахгүй байх юм болов уу гэсэн эдгээр олон талуудыг харж бүтээлүүдэд бүтээдэг байгаа. Тэгэнгүүт үүн дээр бол бидний зүгээс хийх ажлууд бол маш их байна. Брэнд одоо болгон одоо баг IT-ийн салбар байсан ч гэсэн тий одоо телевизийн салбар байсан ч гэсэн бүх салбарт одоо хувц загварууд бол явж идэг нөлөөтэй байдаг. Тэр үүднээсээ бол бидний одоо зорж байгаа зүйлсүүд бол эрэлт хэрэгцээ нь улам нэмэгдэх баха. Тэгээд дээрэс нь бидний хувьд бол ганцхан одоо яг брэнд хөгжүүлэлтээс гадна давхар одоо кино дээрэс нь бас тайзны бүтээлүүд дээр үнгээр одоо зорж ажиллах юмсан гэсэн төлөв хүсэл тэмүүлэлтэй байдаг. Эдгээр зах зээлүүд дээр бас
бидрийн зүгээс бол бас хангалттай боломжууд байгаа гэж харагдчаа. Энэ тод жишээнүүд нь бол манай одоо хувцсыг Marvel-ийн одоо найруулагч Canon-ийнхаа нээлтэн дээр хүртэл өмсөж исэн тий. Сая бид нар бас баггүй ингээд олон одоо гоё төслүүд дээр ажиллаж үзлээ. Ингээд бол манай бүтээлүүд бол дотроос нь бас ингээд сорчилж харагдаж байгаа нь бол бид нарт бол давуу талууд одоо байгаа юм болов уу гэсэн үгсүүд бол одоо ихдээ харагдчихлаа. Одоо брэнд ингээд эко натурал байна, тий, sustainable байна гэдэг нь зөвхөн ганцхан одоо хувцсан дээр биш, түүний ард талд явж байгаа үйлдвэрлэл, за үүнийг дагалтж байгаа сав баглаа бодол шошиг, за хөшөө одоо юу байдیں۔ тий, хувцсны лейбл гэгчлэн одоо бүхэл зүйлүүд дээр баба брэнд одоо ингэж анхаарал хандуулж ажилтгэн одоо анх үүсгэн байгуулагдсан цагаас л бидний барьж явсан философи дотор байгаа юм болов. Тэрийг одоо цаг үеийн хүнд байна. Юмний үн өртөг нэмэгдчихлээ. Эсвэл бид нар орлого улам ашгаа улам нэмэгдүүлэх хэрэгтэй гэдэг үнцгээс харсан бол бидний эдгээр зүйлсүүд бол аль хэдийн алга болох хувьц ийм цаг хугацаа хэцүү байдлыг тууллаа л да. Гэхдээ стил одоо даун таар баглаа бодлоо хөсөөрл байна. Одоо шошго лейблээ хүртэл хийхтэй дауныхаа өөцөр боловсруулсан цаасыг ашиглах гэж үзэж байна. Дээрээс нь нэмээд одоо лейбл гэдэг зүйл дээр хайтал өсдөг бол бид нар одоо түлхүүрийн хасвар болгох юм уу, дараа нь хэрэглээтэй байх өнцгүүдийг шингээж өгч гэдэг юм уу. Тэр зүйлсүүдийг шингээж явж байгаа нь бас илүү давуу талтай болж харагдаж байгаа юм болоо гэж ойлгож байна. Тийм уул уурхайн бус ингээ те тогтвортой хүчрийг хангасан ийм нэг том салбар нэгжтэй болж байгаа юм болоо гэж харж байгаа юм. Тэрийг л одоо бүтээхийн төлөө уухгүй зүтгэж байна да.